энэ асар их одоо газрын баялагтай ором өртлөө ашигт малтуулын хууль батлаад бүх байгалийн баялгаа одоо хувь хүнсэд хууль этгээд хувь хүнсэд тараагаад өгсөн. Нөгөө улсууд нь одоо гадагшин дотгошин замлаа зараад зарим нь одоо гадаадын этгээдүүдийн гарт орсон. Өөрөө нэг цөөхөн хувьтай одоо ингээд нэг төлөөлөл маягтай нөгөөдхөө одоо гал хамгаалагч гэдэг шиг ингээд сууж идэг. Одоо энэ уулын уурхайн сайд бол нэг тодорхой одоо мэдээлэл өгмөр. Энэ Монгол орны нийт газар нутгийн энэ нийт баялагын чинь одоо хэдэн хувийг нь гадаадуудад хүмсүүд өгчөөд байгаа юм бэ? Ямар ямар улс орнууд одоо хэдэн хувийг нь өөрийнхөө мэдлэлд байж байгаа юм бэ? Хэрвээ одоо бид нар энэ эзэн юмаа мэддэг иргэн усаа хашдаг ийм цагтсан бол энэ чинь одоо дорно эргэлтэнд оруулаад мөнгө хөрөнгө төвлөрүүлж аваад энэгээрээ одоо томоохон энэ захилгаан станцууд ч байдаг юм уу? Усан захилгаан станц, энэ эрчим хүчтэй холбоотой асуудал байх гэхэд ижвэрэн шийдсэн. Цаашлах юм бол энэ үйлдвэржилтийн бодлого, одоо энэ хүнд нөхцөл байдал бид нар яах вэ гэдээ ингээд сууж байхаар юмаа хийчих болцоо бол одоо бүрэн байсан шүү дээ. Гэтэл бүгдийг тараагаад өгсөн. Одоо дахиад ч одоо ингээд тараагаад өгөхөр байлин. Энэ оюутлогоотой дүйцэх үз. Тэр цагаан сургуулийн засалтны ордын чинь 12-аас 16 онд улсын хурлын тогтоол гаргал өгсөн шүү дээ. Цөөнхөн бүлгээс одоо би хэлсэн шидрагаас өвслээс уянгаа хэлсэн нэг 2-3 юм одоо болохгүй гэж хэлээд тэгээд одоо их хурлын тогтоол гаргуулад ийм хадсан тэгээд баринд аваад гараа явцсан. Иймэрхүү байдалтай байх юм аа уул уурхайн сайд одоо энэ дээр нэг тодорхой зүйлүүд хэлээч. За нэлийн ойрхны асуудал яри энэ Хинтэй аймгийн Түүхэн аялал жуулчлалын бүс болгосон энэ уул уурхайн нэг жижиг алтны уурхайн үст дийлдэхэ боллоо. Тэр ижигтэй амны одоо алтны уурхай гэж нөгөө мянганы замын чинь тас огтлоод ороод ирэхээр ийм байдалтай байна шүү дээ. Монгол Ламбир билүү тийм нэртэй компани байгаа. Ийм юмнууд одоо жишээлбэл Цэнхэр Мандал сумын Хучхан багт одоо 25 лиценз олгогдсон байж байгаа байхгүй. Тэрний нэг нь тэр. Ямдан зайтай тэр Хинтэй аймгийн Түүх аялал жуулчлалын бүс болгогдсон гэдэг яг одоо орох айл үүднээсээ гэж ярьдаг шүү дээ. Тэгээд төв зам дээр одоо ингээд лицензтэй байж байгаа ба. Ингээд судалгаанууд нь гараад ирсэн байж байгаа. Та нар танд би энэ бичиг тоотоор явуулъя. Одоо бүх юмнууд нь энд байж байна. Гэхдээ тэрний дийлдэггүй нэг компани байх юм аа. Тэрний одоо үйл ажиллагаа хэзээ дуусах юм? Тэгээд нөхөн сэргээлтийн яаж хийх юм? Ийм асуудлуудыг цаана тэр Бачрын Дөмнөлгөрийн зааг дээр сайхны голын алтны уурхай гэдэг нэг юм. Би энэ нэг хоёр жижиг алтны уурхайтай холбоотой асуудал энэ 26 тусгай зөвшөөрөлтэй холбоотой ямиг би танир албан тоод бичгээр ба та энийг нэг бүрний хөөцөлд иж өгөөч. За ер нь бол хайгуулын тусгай зөвшөөрөл олголт ашт малтын тухай хууль анх 94 онд батлагдчихсэн. За 97 оныгээ дараачих нь одоогийн өнөөдрийн өрдөгдөж байгаа хууль бол 2006 оны хууль гэдэг. 2006 оны хуулиас хойш бол одоо үндсэндээ бол энэ хууль 300 удаагийн өөрчлөлт за хийгдсэн байдаг. Косметикс асуур хийгдсэн байдаг. За өнөөдөр бол энэ уулуурхай хөндлөлтөр яам за салбарын бас байгууллагууд хамтраад энэ төсөл хуулийн төсөл дээр ажиллаж байгаа. За тусгай зөвшөөрөл олголт гэдэг асуудал бол за нэг хэсэг бол за эргээд статистик харах юм бол нэг үед одоо нэг жил 2000 тусгай зөвшөөрөл олгож ирсэн мэт. Хамгийн өндөр максимум жилдээ бол 2012 онд 2024 тусгай зөвшөөрлийг нэг жил олгосон байж байгаа. Энэ үед ямар байдлаар байсан олгодог байсан бэ гэвэл өргөдлөөр олгодог. Тийм байсан үе. Өргөдлөөр олгодог ерөнхийдөө нэг талаасаа бол одоо ер нь гадаадын олон орон өргөдлөөр олгодог л доо. Хэд хэдэн улсууд байдаг. За ер нь бол одоо нилээд арчлын илүү өргөн дэлгэрсэн барууны орнууд бол өргөдлөөр нилээд олгодог, чөлөөтэй олгодог. За тэр үе өнөөдрийн манай нөхцөл хоёроор бол шал хоёр өөрлөлөө. Уулуурхан салбарын хувьд бол манайх бол дөнгөж 100-аадхан жилийн настай хайрцангуй залуу салбар. За бас одоо нүүдлийн амьдралтай, нүүдлийн одоо аж ахуй эрхэлдэг малчд олонтой зөрчил их гарч ирдэг. Энэ 2024 лицензийг олгож исэн үе тусгай зөвшөөрөл олгож исэн энэ хугацааг тооцоод 97 оноос хойш бол нийтдээ манай Монгол улсын хэмжээнд бол 13911 тусгай зөвшөөрөл нийтдээ олгсон байгаа. Хайгуулын 13911 гэм. За өнөөдрийн байдлаар бол ашиглалт явуулж байгааны 278 уурхай байдаг. Уулын ажлын төлөвлөгөө батлагдсан 278 уурхай. Энэ тооноос нь харах юм бол 50 хайгуулын тусгай зөвшөөрлөөс нэг ашиглалтын тусгай зөвшөөрөл гарч ирдэг. 50 хайгуулын тусгай зөвшөөрлөөс нэг ашиглалтын тусгай зөвшөөрөл гарч ирдэг. Монгол улсын хуулиараа бол геологийн судалгааны ажлыг бол улсын төсвийн өрөнгөөр хийдэг. Энэ бол геологийн судалгааны ажил, хайгуулын ажил биш. Геологийн судалгааны ажлын 6-7 чиглэлийн ганцхан нэг чиглэл нь бол ашиглалт хайх байдаг.
Бусад бүх чиглэл нь бол одоо хот суурин, бүтээн байгуулалт, эд бүтц, хүний амьдрах орчин, геошторм, геоэколог гэд маш олон төрлийн судалгаа хийдэг. За хайгуулын ажил хийх, ашигтмал хайх ажлыг бол энэ хувийн хөвшлийнхэн өөрсдийн хөрөнгөөр хийдэг. Хувийн хөвшлийнхэн өөрсдийн хөрөнгөөр хийдэг энэ хуулинд бол ашигтмалын тухай шүрлийг өргөдлөр өгдөг байсан. За өргөдлөр өгдөг байсан энэ үед бол ингэж олон тусгай шүрэл олгож ирсэн. За өнөөдөр ашигтмалын тухай хуулийн одоо шаагуулын тухай шүрэл бол сонгож шалруулалтаар хийгдэж байгаа. За сонгож шалруулалтын энэ асуудалтай холбоотой маш их гомдол, маш их хардлс эрдэлт гардаг байсан учраас бол улархан өндүүлдэр юм өнгөрсөн жил бол хайгуулын тусгай шүрэл олголтыг бол цахим хэлбэрч хилжүүлсэн. Зарчмын өөрчлөлтүүдийг оруулсан. Үнэхээр хайгуул хийх, хайгуулд хөрөнгө гарах боломжтой компаниуд энэ ч орж ирэх. Ялангуяа тэр хардлс эрдэлт янз янзын асуудлыг бол байхгүй болгосон, цахим хэлбэрч хилжүүлсэн байж байгаа. За нөгөө талаас хайгуулын ажил хийгээд манай улс бол нийт газар нутгийнхаа 43% бол хайгуулын ажил хийсэн 40 мянган зураглал хийсэн байдаг. Өнөөдөр эдийн засгээ тэлий гэж би ярьдаг, экспортоо нэмэгдүүлээ гэж би ярьдаг. Өнөөдрийн ажиллаж байгаа эрдэнэт, эрдэнэс таван толгой, оюу толгой зэрэг уурхай, хэдэн том уурхайнууд, за бусад жижиг уурхайнууд нийлээд өнөөдөр эдийн засгийн одоо төсвийн нэгдсэн орлогын 30% -ийг биелүүл одоо бүрдүүлж байна. Өнгөрсөн 21 оны гүйцэтгэлээр бид нар эдийн засгаа тэлэх боломж ол уулархад байж байгаа. Мэдээж уулархаа бол хариуцлагатай. За ингээд нүүдлийн мал аж ахуйтай учраас уулархаа дээр зөрчилдөд байгаа гэж та яриад байл л да. Түүнээс илүү энэ ард түмэн одоо бохимдоод байгаа юм бол энэ уулархааг одоо ашиглаулаад энэ хувийн этгээдүүд лиценз тарааж өгөөд Монгол улсад ямар одоо өргөж өгөө гэдгийг л асууж байгаа. А та бол одоо эрдэнтийг олчлоод тэгээд одоо улсын төсөвт оруулж байгаа орлогын 30% нь оруулж байгаа гэдээ ингээ хаачих байгаа хөөе. Гэхдээ ингэмэргүй л байна. Би тэр ашигт малтлын тухай хуулийн шинжил дээр чинь энэ суурьар нэг өөр юм хийхгүй бол яг ийм мэгэрэ байх юм бол Монгол улс одоо хэцүү дээ. Маш хүнд байдалтай л ингээд одоо 90 он жилүүд бол. За би дөрөв бас хэлсэн тэр 50 хайгуулын тухай хөшөөрлөс нэг ашигтын тухай хөшөөрөл гарч байна гэдэг. Энэ газар нутгийн хэмжээнд авч ихэн бол 630 га талбайгаас нэг га ашиглагдчихж байгаа. Хайгуулын талбай бол маш томоор агддаг. Тэгэхээр 630 гаагаас нэг га ашиглалт болж байгаа. Энийг бас хэлье. За ашнуултын тухай хуулийн шинжилсэн хариулгад оруулж ирж байгаа одоо Батэрдэн гүшүүний өсч одоо магадгүй одоо энэ одоо сонсхой өсч байгаа нэг зүйл заалт бол бид нар ашиглалтын тухай хөшөөрөл олголтыг маш хатуу болгож байгаа. Ашиглалтын тухай хөшөөрөл хуучин хайгуулын тухай хөшөөрөл дуусаад нөөцөө батлуулаад шууд А болдог байсан бол одоо бид нар шууд хаалтын төлөвлөгөөг хийлгэж ийж хаалтын төлөвлөгөөг хэрэгжүүлэх санхүүгийн баталгаатай тохиолдолд зөвхөн аа лиценз олгохоор болж байгаа. Үндсэндээ энийгүр юу болох вэ гэвэл эрсдлээд авахгүй жижиг уурхайнууд бүгд аа лиценз болох боломжгүй болно. Яагаад гэвэл хаалтын төлөвлөгөөг хэрэгжүүлэх, хаалтын төлөвлөгөөг батлуулж байж түүнийг одоо хэрэгжүүлэх санхүүгийн баталгаатай болж байж аа лиценз олох. Энэ өрөөдөө үндсэндээ бол над нэг ойлгогдоод байгаа юм бол энэ сүүлийн үед яриад байгаа эдийн засгийн боломжийг алдагдуулсан энэ томоохон төслийг гацаасан ийм хүмүүсүүдийг олцолж ял тулах гээд байгаа шүү. Одоо энэ дээр бол ерөөсөө бүр улсын хуралд байж байгаа энэ том ордуудыг эзэмшдэг офшорт мөнгөтэй энэ ард түмэн улсынхаа нэрийг барьж бон зээл авсраад хуваагаа завшсан сүлдний хурлаар эдийн засгийн өршөөлийн хууль гаргаад 33 их найд төргийг өршөөлөөд өрснөгөө өршөөдсөн. Энэ хөгжлийн банкнд одоо 2 их найд төргийн чанаргүй зээлийн нөхцөлийг бий болгоцсон. Ийм улсууд одоо сүлийн сэрвийн дээр автсан. Одоо биднийг бол повчд, хутлаа их хурамчд энэ улсуудтай одоо хариуцлага ярих хэрэгтэйгээд ингээд одоо дайраад байдаг боллоо. Тэгэхээр энийг бол би яагаад энд хэлж байгаа вөхөр зэрэг бид энэ иргэд сонгогчдоос эрх мандат авсан их хурлын гишүүн одоогор байгаагийн хувьд энэ үгийг хэлнэ. Хэлсээр байх болно. Нэгэнт энэ парламентын үйл ажиллагаа бол мэтгэлцэн хүн өөрийнхөө одоо байр суурь үгийг хэлэх ёстой. Иргэд олон түмний өмнө тулгунж байгаа асуудлыг бид нэр тавих ёстой учраас би энийг хинээрч болохгүйгээр тавих болно. Олон түмэн ярьж байгаа шүү дээ. Өнөөдөр одоо бодтойгоор 90 оноос хойш энэ уул уурхайн салбарт
цаашлахын бол одоо гол нь уул уурхайн салбарт гадаадын хөрөнгө оруулалт орж байгаа чи. Тэдний хаагур яв. Хиний харман даруу хичнээн гэр бүлийн одоо мэдлэлд очиод байна уу гэдэг асуудал ярьж байгаа болохоос биш. Өөр асуудал яриаггүй шүү дээ. Нөгөө тоо худлаа хэлдгүү гэдэг шиг бидний амьдрал тулгунтсан юм чинь худлаа хэлэхгүй шүү дээ. Өнөөдөр яагаад тэгвэл энэ ард түмний аж амьдрал дээшлэхгүй байгаа юм? Ягад улс орон ингээд тартагтаа тулцсан одоо ганцхан гадаад хятаас одоо зээл тусламж хүсээд ингэ сууж байгаа юм. Ойлгомжтой шүү дээ. Өнөөдөр боловсролоо хар, эрүүл мэндэ хар, ажил эрхлэлтэ хар. Энэ нийгмийн хар л да. Тэгээ үнэхээр одоо тэр гайхамшигтай хөрөнгө оруулалт ороод энэ 94 онд ашиг тоолтны хууль гаргаад одоо лиценз цаасаар энэ хүмүүстэд тарааж өгөөд ингээд одоо болдог бол болохоор боллоо шүү дээ. Одоо бодит байдал дээр энэ улс орны чинь хаан хавч байна. Улсын мэдлэлд байж байгаа хэд хэн үйлдвэрүүд миний мэдлэг юм. Би бусдын мэдхгүй байж магадгүй шүү. Эрдэнтийн үйлдвэр, Багнуурын үйлдвэр, Шивээ говь байдаг байлгүй. За тэгээд одоо Баруундрын жаншны үйлдвэр, өөр юу байдгийг энэ хэд хэн үйлдвэрүүдийн нуруун дээр л одоо тогтчихжээ шүү. Улсад өгдөг юмнуудаа бүр чинээнд нь тултал эрдэнэ төгөөд энэ ковидын хүнд цар тахлын үед чинь улсын ашгасаа одоо Монгол улсыг ажихуй нэ гэж айл өрхтөө нь одоо дулаан цахилгаан үгүй бүр хог усныхан мөнгөтэй хариуцаад ингээд явж болж байна шүү дээ. Тэгэхээр энэ хувийн ашил ямар байна? За оюу толгойг ярих юм бол бүр одоо хөгий юм бол. Яг ийм байдлаар ингээд алдаад байхаар чинь зэрэг хэцүү байна аа. Эрх мэдэлд байж байгаа энэ улсууд чинь гэрээ хэлцээрийг нь хийгээд ингээд гадаад улс орнуудад өчнөө шилтгэн хаавс одоо офшор хөрөнгө мөнгө гоёулаад ингээд одоо цөлмөд байгаа учраас энэ улс орн ч явахгүй байна шүү дээ. Эв нэгдлээ хичээ гэж байгаа. Үгээр зөв шударганы төлөө бол ив нэгдлээ хийчихнэ. Ийм буруу босрог юм өмтөө бол одоо нийцэхгүй. Ингээ үнэхээр одоо эх мандаа одоо авсан энд их хурал сууж байгаа бидрийг хөөгд одоо тэр гудамж нь гаргадаг бол одоо тэрийг гаргаад ямар одоо ял тулахын тэрийг гаргаад одоо гудамж нь гарах хэрэгтэй. Зүгээр одоо нэг хүний хэлснээр бид нар гудамж нь хөөгдөл гардаг тийм зүйл бол энэ парламентын засаглалтаа аль ч улс орнд байдаг байх. Тэгэхээр ийм юмнууд дээрээ бол анхаарахгүй нэрэ дэндүү харамсалтай байгаа биз дээ одоо. Чи өөрснөө ийм боломжтой улс орн байж аж одоо ингээд 20 30 жил иймэрхүү маягтай яваад байдаг. Энийг бол би өнөөдөр хэлж байгаа үг биш. Би нэг хурлд орсон цагаасаа л одоо 10 хэдэн жил 20 жил шахуу энэ асуудлуудыг ярьж зарим дээр нь тэмсэж тодорхой үр дүнд хүрч ингэж явж байгаа. Тэгэхээр хууль ёсороо одоо явж байгаа энэ улс орнд өгөөж өгч байгаа энэ уулуурхаа үйлдвэрлэлийг бол хаадаггүй шүү дээ. Тэр хайгуулын одоо лиценз ашиглалтын лиценз энэ юмнуудаа одоо ном журмынхаа дагуу аваад ном журмынхаа дагуу хуулийн дагуу үйл ажиллагаагаа явуулаад тэр нөхөн сэргээлт юу байдгийг энэ бүх юмнуудаа хийгээ явж байгаа ажхуйтай бол юмди ярьдгүй шүү дээ. Энэ чинь ингэхгүй байгаа учраас л ард иргэд бид нар энэ асуудлыг тавьдаг байхгүй дээ. Тэгээ тийм учраас бол энийг нэг бас нэг заагтай ялгаатай ойлгох сая тэр Ямдан сайдын энэ ашигналбалын хуйланд орохч байгаа өөрчлөлт нэг одоо болцоотой юм бол тэр хуучин одоо хайгуулын лиценз авсан бол алга уруулахын зайтайгаар ашиглалтын лиценз болгоод ингээд одоо хамаг болохгүй юм хэлүүлдэг юм одоо хааж өх тийм гарц гаргалгаа гаргаж байгаа юм байна. Энэ дээрээ одоо тав хүмүүний сайн ажиллах хэрэгтэй. Энэ ашигналбалын хуйлаа нэг шинжилвэл өдөөхөн шинжилээд энэ улс орны хөгжил ард түмний амьдрал хэрэгтэй юмны төлөө